Зохиолч Цэ Мөнх Жаргал. Шулмас. 4-р хэсэг. Айж байна уу? Амдаа минь. Би одоо шулам биш. Чи болсон. Буянт хүний үзэсгэлэн дохин чиний ачаар би өнөөдрөөс эхлээд элд үнрээр хооллолдог хи бит биш. Мах цусан бит ховлж бийдсэн жинхэнэ амилсан шулам болчихлоо. Би энэ сайхан мөчийг бүхэл бүтэн 360-ны турш тесэн ятан хүлээс юм. Буянт хүний үзэсгэлэн дохин чамд маш их гялалаа. Хэмээн түүний дүрд хуурсан мөнөөх шулам өнөөхөл харьхран хэрнээ ихэл ээлдэг намуухнаар хэлв. Тэгмэгцээ нүдэн дахиад л цусан улан өнгөөр хуурч маш хилэнтэй болсон уу? Махчин шуламсын хурц соёо шүднүүдэ байдгаар нь ярзаалган архирч амаа том ангаахад амнаас нь эрхийн чинээ толгойтой харьрын наж могоонууд сум адил гинэд харван гарч ирж сарагийн нүдийг золтойл сов хатгачгүй яг өмнө нь бараг шүргэх шахам тулан ойртонгуудаа зүүний үзүүшг хурц дээд доод хоёр соёого тас хийтэл маш хилэнтэгэр хий хазаад зогсхон тэр. Тамтуггүй ихээр айж цочсон сарагийн зүрх золтойл зогсчихсангүй. Ийм амшигтай юм харах нь байтугай сонсож ч байгаагүй тэрээр нүдэ ани гэвэл аниж болохгүй. Хашгирыг гэвч дуун үл гарч. Босо зүхтийг гэвч тэгж чадахгүй бараг ухаан тавихан өмнө эртлээ их айсан байлаа. Зөөний үзүүр мэт хурц дөрвөн соёогоо маш хилэнтэйгээр ярзайлган толгооныхоо ард байх далбанга чинээнт нь тултал дэлгэж сормуусыг нь ойр ойрхон шүргэн нүд өөдн салхи үлээтэл хүчтэй хий хазан чөлөөгүй тэмүүлэх наж могой зогсох шинж юу үгүй бөгөөд харин ч түүний нүдэнд хүрч хазаж чадахгүй байгаадаа улам уурсан догширж хий хазах тоо ургаш зүтгэх хүч нь бүрчихээр ихсэж байв. Өлсөж хилгэнсэн наж могой хилч шулмын энэ байдлаас бундаач ихэд айж хожирдсан доо сарагийн дэргүр урт сормуусанд хүрэн алдан хий хазах дөрүн соёогоо ярзайлгаж хоёр салаа хилээ байн гозолзуулах хар ирээ могон амнаас хараа үл салгаж ядан гөлрөн зогсно. Хэрв шулам жаахан л урагш олоход сарагийн айдас хуралдаж таг гөлрсөн нулимстай зовлонт нүдийг шууд л өмхөд авах нь тодорхой харагдана. Гэвч тийм аимшигтай юм азар болсонгүй. Шуламж амнаасаа сунан гарсан наж могон хэлээрээ сарагийн таг гөлрсөн нулимстай алаг нүдийг ухаад идчих гэж хамаг чадлаараа зүтгэлвж ягаад ч түүн рүү хурж чадахгүй. Яг энхэн үед сарагийн царай гэвгэнэтхэн барантан борлож духанд нь хідэн гүн үрчлээ тодрон зураасна. Тэр дорхонол хөгшин эмгэний дүртэй болоод хуурчхан тэрэ. Үүнийг нь харсан бундаач бүр айж гайхтаа хар шулам руу учир асуусан янзтай яаран харав. Тэгтэлж хар шуламж гэнэт эмгэний дүртэй болж хуурсан сарагийн хөгшин төрх айцыг нь баггүй хөргсөн бололтой цусан улаан нүдэ маш том болгон эхэд цочиж аргаш нэг гиз хийснээ хэлэнд наж могоон урт хэлээ түүний зүрх рүү яарн дайруулав. Гэвч бас л түүнд хүрч чадсангүй. Айсандаа түргэн түргэн томболцох хөхнийх нь наах нь очонгуудаа дахиад л цааш ахиж чадахгүй хэр хэмээн архирах мэт хачин их хилэнтэй дуу гаргаад дөрвөн соёого байдгаар нь ярзаалгаад цулсан улаан нүдэрээ маш хорсолтой ширтэд зогсчихов. Ингээд ч зогсохгүй төд удалгүй мөнөөх шуламж далдын хүчинд аргаш хийстэл цохиулж айх гайхта
яхаач мэдхгүй алмаарн зогсоо бундаагийн хөлийн дэргэд дээж харан пидх юм уу? Ягийн агшинд сарааж сандлаасаа аргаж саван унаад хар шулмын зүг эхэд айд сандарсан нүдэрэ яран харангуутаа. Хоёр алган дээрэ тулж ухарснаа тэр даруй дөрвөн хөллөн босмогцоо шууд л өөдрө ухс хийдэл хаалганы түгжээ торгхийн түгжигдхэн тэрэ. Сарааж хар шулмаас харцаа үл салган хоёрхан арайгаад хаалганд хүрч түгжээг нь мутлах гэсэн боловч дээлсэнгүй. Гэтэл яг энэ мөчөд өөрийн хуучин дүрээр буцаж ховорсон мөнөөх шуламж сараагийн ард нь нүдэрмхээс ч хурдан агшинд үсрэн хүрээд ирхэн тэр. Цустаа улаан хөөс сахарсан өмхий амаа чинээнд нь тултал ангааж махчин араатных мэт араа хурд соёогоо байдгаар нь ярзайлгаж толгой дээрх үснийх нь оронд гурван хэрийн нарийнхан хар ирээн арьстай маш олон найжмогоо зүүний үзүүр шиг хурц дөрвөн шүдтэй амаа ангаан өөрийг нь юу юугүй хазаад авах нь үү гэлтэй хэр хэр гэж зэрэг зэрэг маш хэлэнтэй дуугарцааж ухс ухс хийцгээх нь үнэхээр аимшигтай харагдав. Энэ аимшигтай дүрээс айхын туйлд хүртлээ айсан сараа золтойл ухаан алдаад унчихсангүй. Уур хилэнгээ цусан улаан нүдэндээ багтаж ядтал дүрлзүүлж зүүний үзүүр мэт хурц дөрвөн соёогоо аимшигтайгаар ярзайлган нүдөөд нь оройрхон зогсолтгүй гинэт гинэтгэн ухсхийн дайрцах өнөөх олон найж могоонд хазуулчихгүй хичэн хаалга руу улам шахан наалдах сараа. Түгжээг нь мултлах гэж хамаг тэнхийгээр мушгах боловч юур дийлэхгүй л байв. Шуламж түүнийг бүргэдийн хэмт хурц хумс мойног тахир хуруунуудтай хар савраараа барих гэж хэд хэд оролдсон хэдий ч өнөөх ер бусын далдын хүчийг давж чадахгүй дэмэл хоёр гараа хий сарвагнуулж махчин гараатан шиг ууртаа архирж тэрүүхэн тэндээ ухс хийхэд сэтэрсэнгүй. Зайл! Зайлаа чи! Надаас хол! Цаашаа зайл! Хэмээн сараа сайл айд сандарсан хоолоогоор арай гэж дуугархад шулам улам хилэнтэй архирж араа соёон ярзайсан өмхий амнаасаа өнөөх аимшигтай наж могоо хэлээ. Түүний зүүн өдрөө сум адил харвав. Айд цоцсон сарааж нүдээ тэр дороо та санав. Хар шулмын наж могоо хэлж түүний нүдний яг өмнө нэрмэгцээ дахиад л далдын хүчтэй тулгарн зогсож анайтай зовхоод нь салих таттал тас хийтэл хий хазангуудаа эрхийн чинээ жижигхэн толгойдоо баймгүй том амаа байдгаар нь ангааж үзүүрээрээ хоёр салаа хар хилээ гоцолзуулан хурц дөрвөн соёогоо ярзаалгаж хэр хэр гэж маш хилэнтэй дуугаран яаж ч чадалгүй зогсов. Яг энхэн үед хар шулмыг мөнөөх далдын их хүч дахиад л аргаш үсэртэлнэ. Маш хүчтэй цохон унгав. Хар шулмыг ширээний дэргэд гөлрөн зогсоо бундаагийн хоёр өгөлийн урд фидхийн унах тэрхэн агшинд хаалганы түгжээж өөрөө торхийн мултрахан тэрээ. Сараач энэ боломжийг алдалгүй хаалга яаран түлхэн нээлхийгээр зэрэг гадагшаа зогтон гарахт нь шулмас үгүй зогс Загс чи хэмээн араас нь мууха хашгирн нэг ухс хийснээ болж ширээн дээр би хутхыг авмагцаа өөрлөө нь гүлрэн яхаа мэдхгүй зогсоо бундаагийн зүүн гарын бугунаас нь шүүрэн авч долоовор хурууных нь үндгийг маш том ангайтлан зүсэнгүүтэй шууд л амандаа өмгчхөв. Үүнд нь бундаа ихэд айж очирдсан хідээж түүний амнаас уруугаа авч чадахгүй дэмэл мэгдэж бүлтгэнэн харсаар зогсно. Хар шуламж түүний хамаг цусыг ховхсороод авчгаж байна уу гэлтэй хоёр хацраа төмбөйд нь маш шунаг бөгөөд их хүчтэй сармогцоо цонхны дэргэдэх цагаан хана руу бүгдийг нь өрхийн турагчхов. Тэгээд ханан дээр цацагдсан тохоо хэрийн голжтой
цусан талб руу өмхий ханхаасан амсгаагаараа огцон хүчтэй үлэхэд тэрхүү улаан талб нь тэр дорхноо л уур савсуулан шажигнан буцламгцаа. Эмгэн болж ховорсон сараагийн дүр нүдэрмхийн хооронд тодрон гарч ирхэн тэрэ. Шулмын цусаар төргөж бий болгосон шагаагаа хөрсөн урд улаан дээлтэй бүгдгэр хөгшин бол цараагаас урагш 8 дахь үеийн эмэг буюу эх удган бумаа эмэгний дүр аж. Улаан цусны дундаас зург мэт ялгарн дүрстсэн бумаа удган хар шулмыг харангуудаа эхэд хилэгнэн хорсож түүн рүү ухс хийсэн боловч зөвхөн нүүрэн л урагш төвийн гараад биеийнх нь бусад хэсэг нь огт хөдөлсөнгүй. Хар шулам ханнаас ховхорч чадахгүй байгаа түүний энэ байдлыг хараад эхэл тавлангуй байртай араа соёогоо яр заалган хархран муухай чанга дуугаар инээснэ. Отгам минь чи арай л амжсангүй дээ. Би чамайг өрсөд аргамжчихлаа. Ата чи миний эргшээлд бүрэн орсон. Чи надтай дэмэл зуралцсан юм да. Уг нь чи саяны хүүхнийг алгасаад удмынхаа ухаан сарвал сэтгэл арын өөр нэг бүсгүйг улаачаараа сонгож болох л байсан. Одоо яа гэх вдэ? Хэмээн дахиад л өнөөх харихран хоолоогоороо тавлан инээхэд бумаа удган дорд мо заяат хэрмэл шулмас чи аан гэд сонс. Дээд тэнгэр язгуурт миний удмын үргэлжлэл намайг тос хулаачаар минь сонгогдсон балчир охноос минь наад өмхи ам махир сарвуугаа холхон байлга. Өггүй химээвэс би чамайг дээд тэнгэрийн хатуу гисгэлээр түмэнтэй нэргэж өөхөх тоолонд чинь өөдөд жигүүртний өдрийн хоол өт хоргоон зовлонд төрөлд ахуулнда. Дээд тэнгэрийн гисгэл их хатуу шүү. Эрхээ урдан сонго гэж ихэд уур хилэнтэгэр хэлв. Үгүй дээ. Чи намайг эсхээхээсээ өнгөрсөн. Чи хожимдчихсан. Би одоо ээлдв янзын үнэр танараар хооллолдог хий бийт биш. Хоёр ертөнцид хөснөрөө төрөл авч чаддаг бийтсэн шулан болж хувирсан. Улаачаар чин сонгогдож мэндэлсэн саяны охны амт цус нь надад ийм сайхан мөнхийн амьдралыг хайрлсан. Харин чиний дүрт хувирсан тэр охиныг чинь хань нөхөр нь яагаадж танихаасаа өнгөрсөн. Одоо гэрте бараг орох төхөж байгаа биз? Гэхдээ ороод л нөхөртөө хөөгдөд гарна. Чиний дотоорсон сүнс чинь түүний бинээс өгтлэн салахгүй. Чээч түүнд бүрэн орж ухаан санааг нь эзэмдэж чадахгүй. Яагаад гэвэл тэр улаач охины чинь айдас чамайг хүлээж авахгүй. Бас гаргахгүй. Иймээс улаач арчин сонгогдсон охин чинь туун уудахгүй. Амнаас нь цустай хөө сахарч сахарч хамаг биеийн татаж сүулдэ хөдлөж чадахгүй олон доо. Оюун санаанд нь зөвхөн айц л үлдэнэ. Сарвал ухаанаа бүрмөсөн гэ. Тэр цагт тэр улааж охины чинь аалагнууд. Амин зүрх хоёрыг нь би энэ хар ирээ нажмогоо хэлээрэ амтархан зоглоно. Хэр охноос чинь өгөр ясч үлдэхгүй гэж хар шулам өнөөх муухай инээ дээрэ
дахин нэхэд. Тэгвэл их удган харшулам хоёр хэн нь үгүй болох үзье л дээ. Чи намайг эхэл дорой болгож хараад байна да. Химэн бумаа удган өөртөө маш ихтгэл төгсгэрнэ. Эхэд хилэнтэгэр хэлв. Харшулам түүний үгнээс огт сүрдсэн шинжгүй урдын адил эхэд тохуутай ширтэнгээ. Аргамцсан хөгшин гүүг амтархан зоглоход юухан байх вэ гэж басамжлан инээснэ. Би тэр охины чинь араас явлаа. Удахгүй тэр сэгсгэр чинь бүх биеийн татаад хөдлөж чадхаа болно. Тэгмэгц би амтархан зоглоно. Залуу бүсхийн цус их шингэн бөгөөд маш сайхан амттай байна лээ шүү. Зүрхэн ч гэсэн ялгаагүй. Харин нөхрийнх нь ир амтан юм болохоор жаахан шивтэр амтагт хол байх. Гэхдээ нөхрийг нь зооглох арай болоогүй. Би тэр халуухан нөхрөөс нь энэ үдэш хүүхэд олж үүрийн таван жингээр нэраална. Тэгээд тэр нөхрийнхэн цусыг ууж махыг нь эднэ. Бас өгөр ясыг нь жүлтээхгүй. Гэснээ өөрсдийнх нь яриаг шимтэн сонсож буй бундаа тандан. Чи хурдан гар. Өнөөх чинь гэртээ бараг орох гэж явна. Чамаа гараас нь гүйцэх гэсээр байтал чинь нөхөр дээрээ очих нь байна. Гэхдээ тэр хамаагүй. Хамгийн чухал нь тэр охиныг татаж унахаас өмнө амжиж гэрээс нь ямар нэгэн аргаар гарга. Хурдан яв. Гэхэд түүний хэлсэн үг бүрийг маш анхааралтай сонссон бундаач. За химэн яран бовтнод хаалгаар гүйн гарав. Төвник ийн гармагц харшулам бумааруу урдын адил тохуутай ширтэнгээ. За аргамжаатай хөгшин гүү минь. Ингээд бид хоёрын хүч тэнцвэргүй тулаан эхэллээ дээ. Баяртай эмгэн минь. Гэж басамжлан хэлээд өнөөх муухай хахирган хоолоогоороо инээсээр тэр дорхонол алга болохтой зэрэгцсэн бумаа удган. Хүний цусан ундаат махан эдэшт нүгэлт харшуламчи их том алдаа хилээтэ. Химийн хашгирав. Харин харшулмын өнөөг хархан муухай чанга нээд нь өрөөнд нэг хэсэгтэл цоройтон хадав. Бома ханнаас ховхорчх гэж хамаг хүчээ шавхан зүтгсээр байв. Гэвч яаж ч хүчилж зүтгэхэд ханнаас ховхорх янз огт үгүй өгөөд цараг аврах ямар ч боломжгүй мэт харагдана. Дөрөвдүгээр хэсэг төгсөв.